Өрөстөд мэндэл сэн хүмүүн хөгжин хөхтэй хоршин амьдран сод билэгт түүний аялгуу сонор милаж дэлхийд дүрсэн нэрт хөгжмийн зохиолч Чингис хаан удант хөдөлмөрийн баатар төрийн шагналт шаруу сэрсэн тал мэтэлийн 38 жилийн ойн тоглолтод Монгол төрийн үндэсний хөгжмийн их найрал улсын гавьяач үжигчин анх баяр уянг эрдэн туя Дорж хорл, гом бочор, инх наран, отхун бат, бат эрдэн нар түүний шилдэг бүтээлүүдээр аягшгэ өргөх болно. Тололт 11-р сарын 26-нд 17 цагаас White Rock Center-т. Та бүхнийг авгаа шарвын сэтгэлийн гүндэх аялгауд ертөнцөөр хамт та аялахыг урж байна. Сэрсэн тал 38 жил.